Манай улсад наснаасаар хүнд хөдөлмөр эрхлэх, сурч боловсрох эрхээ хасуулах, гэр бүлийн хүчирхийлэл дуртах, зарцлагдах гэсэн хүүхдийн эрх зөрчигддэг нийтлэг хэлбэрүүд байна. Үүнтэй холбоотойгоор санал гомдолч хүний эрхийн үндэсний комисс эрхэм жил бүр өгсөж байгаа юм байна. Тодорхойлбол жилд 15-20 ийм төрлийн хүүхдийн эрхтэй холбоотой санал гомдол ирдэг байна. Аль нэг төрлийн байгууллага данд алгомжлол гаргаад өөрөө өөрийнхөө эрхийг хамгаалж явах боломж олцвол хомсоод өгөхгүй. Уг нь бол хүүхд томлог гарах хэрэгтэй. Энэ эрхийг нь Монгол улсын хууль тогтоомжоор баталгаажуулсан юм бол бас харахан хомс. Хүүхдийн эрхийг хамгаалах хууль дээр байгаа. Гэхдээ төрийн байгууллагад гомд гарах процессыг зохицуулсан хууль дээр бол бас хаалттай байдаг. Хүний эрх хүнсний комиссийнх мэдээллийн мөрөөл бид үүд шарж байна. Бидний хувьд орон нутагт ахлах мэржилтэндээ болсон энэ төлөөлөлтөд болсон явдал бол бас нэлээд давуу тал болж байгаа. Тэр хүмүүс маань орон нутгаас мэдээл цуглуулдаг. Тэр мэдээллийн мөрөөр ажиллагаа явуулдаг. Хүний эрхийн үндэсний комисс ирсэн нэгэн жишэг баримтлахыг үрчилж авсан эцэгийнх нь насарч хуулийн дагуу үрчилж авсан эцгийн хүү насран хамгаалагчаар үлдсэн ч асран халамжлахгүй орхижээ. Харин тэжээгч алдсны мөнгийг нь өөртөө авч хэргэлдэг байсан жишээ байгаа юм. Мөн урт хугацаагаар хүүхдийн эцэгийн зөвшөөрлөгөөр мал маллуулах зэрэг хүүхдийн эрхийг зөрчсөн олон жишээ дурдж болохоор байна. Айл зарцлагдах маягаар ажиллаж амжирад байгаа юм л да. Тэгээ хүүхдийн нөгөө төвчгүй хөдөлмөрийг хориглох тухай олон улсын конвенц ч гэсэн зөрчигдөөл явж байгаа. Эхдээ яг эцэг дүндээ бас хүүхдийн хувь зүйн хаан байж байгаа учраас тэрийг шийдэх гарцыг төр тодорхойлоогүй гэж шууд хүчээр одоо тэр хүүхдүүдийг татан авах асуудал бол төвхтөл тэ. Зөв хүний хүнсний комиссаас бодлогын хувьд бол холбогдох яам төрийн цахим төв байгуулалт нь хамдаад л энэ дээр яах вэ гэдэг гарцыг тодорхойлох арга хэмжээ л авчин. Эхний шатны арга хэмжээ. Түүнээс биш тэрийг хүүхдүүдийг бол одоо заа ингээд хөлөвсаар үрчилсэн байх. Эсвэл үрчлээгүй хүүхдийг хөлөвсаар зарцлж гээ, төвчгүй хөдөлмөр эхлүүлж гээ гэдэг дүгнэлт хөл амархан. Гэтэл тэгээд тэднийг одоо юу гэдэг ямар нэгэн байдлаар тэр хүмүүсийн хэрэгшээлээс гаргачих амархан. Гэхдээ цаад асуудлын тэнд өнчин хүмүүс байдаг, арга иргэн хүмүүс байдаг. Гур арга иргэн тэжээнд тэрх ямар ч болцоогүй. Сүүлийн 3 жилийн судалгаанаас үзэхэд 4342 хүүхэд гэмтрэхийн халалт өртснөөс 434 хүүхэд насорч 2473 хүүхэд хүн дэвтэр буюу хүн дээр гэмтсэн байгаа юм. Хин нэгний хүүхдийг танихгүй хүн санаандгүй халуун цанд гэмтээсэн бол миний хүүхдийн эрх гэж асуудал үүсгэдэгч өөрөө хүүхдээ гэмтээсэн тохиолдлыг энгийн зүйл мэтэр тоохгүй байх гэж жишээ манай улсад түгээмэл байгааг хүний эрхийн хамгаалагчид хэлж байна. Олон улсад бол эцэг их хүүхдээ гэмтээсний хэдүүлээ ял авах тохиолдол байдаг. Цаашдад гаргасан зөрчлөөс нь шалтгаалаад эцэг их байх эрхийг нь хасдаг байна.